Барилгын салбарт 10 жилийн туршлагатай Aru Construction компани хэрэгжүүлж байгаа 192 айлын бизнес зэрэглэлийн орон сууцны Бадрах апартмент хоёр төслийг танилцуулж байна. Манай төсөл нь Яармагийн төв замын урд талд хөрсний бохирдолгүй цэвэр агаартай шинэ суурьшлын бүсийн хамгийн нэг таршил багатай хэсэгт баригдаж байгаагаараа онцлог юм аа. Өрөөнийхөө цонхоор хам богдуул хатан туул голоо толидохын үзэсгэлэнг зөвхөн Бадрах апартментэд байртай болсноор мэдрэх болно. Доороо дулаан зогсоол, офис үйлчилгээний төв, аюулгүй хүүхдийн тоглоомын талбай, ногоон орчин, байгалийн гэрэл шултусах, шалнаас тааз хүрсэн саруулхан цонх, урт хугацаанд өнгө үзэмж чанараа хадгалах металл болон шилэн фасад зэрэг олон давуу талтай манай төслийн зөв төлөвлөлт, зохион байгуулалт бүхий 55-аас 120 м квадрат 2-оос 4 өрөө байруудаас сонголтоо хийж урьдчилгаа 40% төлөөд 36 сарын компани лизингээр худалдан аваарай. Бадрахад гал голомтоо бадрай.